Кино урлаг бол хамтын бүтээл байдаг. Тэр дундаа кино бүхий л урлагийн төрлийг өөртөө агуулдаг. Уран сайхны болон баримтад ялгаагүй чухал соёлын өв, баримт болон үлдэгдлээ онцлог юм. Цаг үеийн гэрч болон үлдэх гайхамшигт дэлгэцийн бүтээлүүдийг бид чухам ийм л авьяаслаг хүмүүсийн ачаар тойлдон үздэг билээ. Тэгээ кино хийхэд бол одоо зурглааш, найруулагч, хөгжмийн зохиолч, гол дүрийн жүжигчид, зохиолчгод олон хүн оролцохоос гадна галч тоогоч жолооч хүртэл кино үтээгээд онцгой үр гүйцэтгэдэг. Арын одоо 70 хоронтойхон үүний нэг нь бол одоо зургийн дарга байдаг. Яг нь зургийн дарга гэдэг хүн чинь ер нь бүх хөрөнгөөр барина. Одоо ерөөсөн санхүү талынхан бүх хөрөнгөө барина. Хоол ундын юу өгөхүүд эднээс унаа машины яаж зохицуулах вэ? Хөрөнгө санхүү бүх л юм нь барина. Тэр зургийн бүх үйлдэлийг хангана. Зургийн дарга юу хийдэг юм гэж улсууд гайхдаг. Зургийн дарга бол маргаас зураг авна гэхэд бүх юм бэлэн болгосон байх хэвээр. Зураг авалтанд юу хэрэгтэй тэр бүхнийг цуглуулж бэлдсэн байдаг. Зургийн дарга байхгүйсэн бол одоо тэр уран бүтээл ямар ч санхүүгийн болон тэр зураг авалтанд хэрэг болохоор одоо ад уу мал гэр одоо хэрэгцээтэй юу гэдэг юм бүхэл юм машин техник хэрэгсэл одоо хуучны зээс машин ч гэдэг юм одоо энэ бүхэн бол байхгүй байх байсан. Киноч өөрөө хэлээд гэж тэн дээр ч хуучны бүх машин уучаа явж яана харагдаж байна. Тэр хүний хийсэн ажил тийм ээ ухаантай зургийн дарга гэдэг чинь бол улсууд нэг сайн ойлгодгоо шүү дээ. Зургийн даргын ажил өглөөнөөс өдөш хүртэл кино группт цуг. Зургийн талбайд олонний дунд амсхийх задлалгүй үргэлжилнэ. Жүжигчдийн 5 тух хоол ундаас эхлээд машин тэрэг зэрэг зохион байгуулах цаг наргүй ажил ар араасаа ундрана. Хэрийн хүний төвчээрийг сорьсон энэ хүчээр албыг хашихад тухайн хүнээс баггүй дисүр төвчээр өр ухаан шаардна. Зураг авах өдөр нэг хүн баахгүй бах, нэг хүний хувцас дутах, нэг малгайны өчүүхэн бүч джинс баахгүй бахтал тэгээд л ажил хойшилдаг. Тийм учраас зургийн даргын толгой дээр бол бүх ажил аварч байдаг. Тэгэл одоо бас л зовлонтой ажил дөө хэцүү ажил. Хэцүү ажил. Хүнийг чинь аргадаад байгаа ажил биш үү гэх нүч. Тэр ялангуяа тэр хариуцаж явж байгаа тэр зургийн дарга хүмүүс чинь нөгөө уран бүтээл бүтээжтэй анхаарч явах хэрэгтэй. Натуртаграад олон хүний ам хариуцна, ахуй нөхцөлийн даан, эрүүл мэндийн хариуцна. Ийм энэ бүхнийг зохицуулж явуулна гэдэг бол одоо зургийн дарга хүнд бас нэлээд өндөр хариуцлага байдаг. Би бол энэ кино урлагийн одоо нэг өчүүхэн хэсэг одоо энэ зургийн дарагч ерөөсөө ардалын аж ахуй зургийн бэлтгэл ажлыг хариуцдаг хүн шүү дээ. Зургийн дарга гэдэг хүн ерөнхий зураач хоёр бол ерөнхий гол нь бүх ажлаа эхлээд одоо тохироод бэлтгэл ажлын хоёр ийм объект авах юм байна, ийм зураг орох юу хүмүүс орох юм байна, ийм одоо натур тетоног авах юм байна, ингэсэн ажлуудыг хийдэг усад байхгүй юу. Тэгээд бэлтгэл ажил аль болохоор сайн хийгдсэн бол дараа нь уран сайхны кино буюу баримт кино бол хийхэд хялбар, найруулагч гэсэн амар тийм байдаг. Сүнсон 52 оны 5 сарын 8-нд Төв аймгийн Өнжил сумын Баянболог гэдэг газарт
Арт үлдсэн хэлгийн 3 дугаар хүү болон төрсөө. Би ихэс 11 үлээ төрснөөс хүүдүүдийн хамгийн том нь. Монголын сарын ээж нийгэмдээс алдартгчүүдийг тодруулан Монгол улсын түүхэнд тэдний байгуулсан гавьяг мөхчүүлдэг уламжлалтай. Энэ удаа Төв аймгийн бүрэн Алтан Болгосноос 2 сарын ээж тодорлоо. Дусан дугийн дорж холонгүй 11 хүүхэд төрүүлж өсгөн дуч гаруй ачлыгийн үзэж туулсан амьдрал ажил хөдөлмөрөөр үр хүүхэд төдийгүй бүрэн сумдан үлдэл жишээ болж байгаа Манлай ээж юм. Сумынхаа Манлай ээжийг нутаг усных нь дээдсэн хөндөж сайн сайхны жишээ болгон ярих болтой. Дэстерн 1952 онд Төв аймгийн Үнжил сумын Баянбулаг гэдэг газар төржээ. 1960-67 онд Үнжил сумын дунд сургуулийн 1967-71 онд Улаанбаатар хотын төмөр замын техникум авто ашиглалтын механикч, автын инженер, эдийн засагч мэргэжилтэй. 1971-1974 онд Монгол Ардын айланд байлдагч төрөж 1974-77 онд Ирүүлгийг хамгаалах яамны автобаазад механикч ашиглалтын эрхлэгч. 1977-1982 онд Политехникийн дээд сургуулийг тус дүргэжээ. 1982-оноос Монгол кино үйлдвэрийн Акграшийн дарга. Монгол кино үйлдвэр, Монгол кино нэгтгэлд уран сайхны болон баримтат кино болон зургийн даргаар одоо хүртэл тасралтгүй ажиллаж байна. Хүнд нь мөрөөдөл үүдэг шүү дээ. Би бол эхлээд бол яг нэг жолооч болчихдг юм уу гэд нэг жижигхэн 3-4 ангид явахдаа нэг 51 мянга барай явдаг юм гэж бодож байсан. Сүүлдээ зураг авдаг хүн гоё болоод тэгээ хотод нэг 14 настай орж ирсэн юм чинь би нэг даавуун дээр элдв учрт чинь киноны өмнө нэг кино журнал гэж гардаг байхгүй. Тэр нэг журнал дээрээс л энэ долгорын дамаан малтмаа энэ нэртэй бас удаг уншаал. Энэ ямар гоё юмсууд байдаг. А зураг авсан тэр энэ тэргээл гардаг байхгүй. Тэгээд бодчихвол ер нэг зураг авдаг хүн болый гэж бодоод тэгээд тэр мөрөдөөс хурц чадсангүй автотехник мэрэгжил эзэмшээд автогаар асууж ажилладаг хугацаанд бол энэ баримт киноны найруулах төдийн чимэд чи ер нь уран бүтээлд орж ажилламаар юм. Одоо хэдийгээр юу зургийн даргач нь эдийн засагч хүн хийдэг. Тийм учраас чи энэ баримт киноны студид ир гэж надад ятгсан. Урлагийн амцэлтэн дор шулмгоо найруулж хийсэн Мөнгөн буул гэдэг кинонд би зургийн даргаар ажиллаж байлаа. Хобоо сарахад 69 шиг байсан. Ойртоод ирсэн чинь 67 байсан шүү дээ. Гүй харин би чамд тэгэ хэлээд байна шүү дээ энэ чинь. Дотор тал нь 69, гадна тал нь 67. Тэгэл 68 гэдэг нь. 68 юм. Тийм ээ. Чин зэрэг байдаг юм уу? Тэр үедээ бол бид нар чинь хөлсний унаа гадны баазуудаас хөлсөөр зэрэг авч хинууны хажилд явдаг байсан. Тэгээ эрүүл хамгаалалт хаамны автобаазаас инженерээр энэ засцрын ажиллаж байсан. Кана үлдэр зургийн дараа ажиллаж байсан цэрин даг найруулсаар ажиллаж жомдаа нар нэг би чинь нэг ашиглалт хийгээд энэ эрүүл хамгаалалт хаамны автобус байсан шүү дээ. Тэгсэн чинь манай хоёр хүн очиод тэгээ унаа аваад нэг 69 аваад манайхаас нэг Болдоохат хэдэн жолоочийг авч яваад тэгээ дараа нь ер нь би наадах зург мөргөнд чи явахад цэрин даг гэж зургийн дараа хэлсэн юм. Би тэр юм унд чинь нэг явчих яасан гэсэн чинь надад нэг ажлын газар чөлөөлж өгдөг тэр социализмус хэцүү байсан шүү дээ. Тэгэнгүүт нэг тракторын жолоо тоглох тул чөлөөлж өгнө гэсэн нэг уран чимэг редактор гарын үсэгтэй нэг тийм бичиг очихгүй кино үйлдвэрийн одоо томхтой. Тэгээ надыг чөлөө өгөөд тэгээ амралтын хугацаанд нэг 15-20 хоног ажиллаад за кино гэдэг сайхан юм байна. За энэ дэл чи намайг оруулж ил. Кино үйлдвэрт ормоор гэж би тэр цэрин дог толмгоо хоёрт дурч толмгоо хоёрт хэлсэн чинь энэ хоёр чинь
болох юм гэсэн нэг юм санаа хэлсэн байхгүй. Тэгэл ер нь ямар ярамтай вэ гэсэн чинь миний техникийн мэрэгжилтэй болоод агтгараа шин дарах хэрэгтэй болонгуут. Автын талаар нарийн мэрэгжлийн мэдлэгтэй хүн учраас энэ хүнийг авто юу кино үйлдвэрт автогара шин даргаар авбал яасан бэ гэдэг санал тавиад тэгэд автогара шин даргаар засцэрэг авсан юм. Дорч холомгой тэр самбуугийн зургийн дарга самбуугийн царин давг тэр Чоймблийн юмдаа нартуул одоо нэг надыг Монголын кинотой холбож өгсөнд бас отроо их баярлж явдаг юм да. Тэгээд асрын одоо автогара шин даргаар ажиллаж яваад нэг 2 жил ажиллаад бусад улсуудтай танилцаа тэгээд уран юу баримт киноны зургийн даргаар шилж ин ажилласан. Кинод ажиллах бол их сайхан юм гэдэг мэдэнгүүтээ би ерөөсөө өөрийнхөө мэрэгжлийг орхиод тэр Монгол кино үйлдвэрийн барин кино студид зургийн даргаар орж ажилласан юм а. За тэрнээс хойш уран сайхны эсвэл баримт олон кинонд зургийн даргаар дасчир маань ажиллаж одоо хөрч байгаа юм. Дасчир нь кино үйлдвэрийн автографийн даргаар ажиллаж байх хугацаанд тооцоо судалгаанд тулгуурлан суудлын болон ачааны мөн тусгай зориулалтын уран бүтээлд зориулагдсан ашиглагдах автомашинуудын засвар үйлчилгээг графикийн дагуу хугацаанд нь гүйцэтгэн техникийн бүрэн бүтэн байдлыг ханган ажиллаж байв. А манай машинууд үр нэг онцлог нь бол бүгд өөрийнхөө байгаа байдлаар байгаа шүү дээ. Одоо жишээлбэл энэ Зис гэдэг машин бол юу таахгүй юу? Өөрийнхөө мотороор байгаа шин. Цуваа одоо 8 10 цилиндртэй шүү дээ. Санаар нэр энийг нэг үзэхдээ нэр гайхна тийм 10 цилиндр байгаас 1 2 3 4 5 6 ийм их хүчтэй ийм их машин. Энэ бол кино зураг авахад бол донцлон барина гэж байхгүй. Энэ дээр чи нөгөө нэг жолооч нь суучаад энд нэг найруулсан суучаад энэ оператор өөрөө басаа зогсцоход энэ чэнээс нь барил гараад ирдэг юм. Тэгээ энэ дээр нь суугаад инка зураг авахд бол энэ бол их олон хурдан мөрний зураг авахд их сайн зэрэг байна да. Одоо хүрт талгарч байгаа яс чанар уу сайтай одоо энэ чинь яг өөрөөр байгаа шүү дугуй мөрт өөрөөр байгаа ч юм. Өөр юм тийм. Тухайн жилүүдэд бүтээгдэж байсан 10 шахам уран сайхны кино ба 200-аад бүлэг баримтат кино. Мөн кино мэдээнүүдийг бүтээх кино группүүдэд автомашинуудыг төрмийн шуурхай хуваарлан автосуул болон зөрчил ажлын алив саадгүй ажилуулхад хамт олныг удирдан ажилласан юм. Урлагт орно гэдэг чинь бас тухайн үед зарим үед амьдралаа золиосон зарим үед бас тэгэл янз бүрийн хүний амьдрал дээ тийм учраас хүмүүс чинь энэ урлаг чинь тэгэл хүн аргадууд нэг хамурхан нэг нүграм ангичдаг юм байна ингичдаг юм байна гэсэн бодолтой байна. Тийм учраас энэ урлагт бол орохдоо нэлээд бодолтой болгоомжтой өөрөө дур сонирхолтой байж л урлагийн энэ таван чанагдсан хөөс дур сонирхолтойгоо зөвхөн хийш хорхолоорсон орсон хүн бол урлаг бол ер нь хүнд тэрний цаана гарахд бол хэцүү гэдгийг бол энэ хүүхдүүд бас өөрсдөө ойлгож бодож ингэж явж явах хэрэгтэй байна гэж боддог шүү дээ. Киноч юм бас заримдаа бас зориулсан юм шүү. Кино химээх их урлагтай амьдралаа холбсон дашцэрэнгийн амьдралын түүх, эгэл хэрнээ түүнээс зохион байгуулах авяас чадвар, ажлын өндөр хариуцлаг, сэтгэл оюун шаардсан түүний амьдралын 30 жил байлаа. Тэрээр өөрийн хариуцсан ажлаа нэр төртэй гүйцэтгэдэх тул хамт олон нь түүнийг Даашка химийн дотнолчлон дуудана. Манай Даашка химийн түүний тухай халуун илгэмсэг яриаг найз нөхд нь өгүүлэх гэжээ. Тиймээ дашцэрэн өнөөдөр хүртэл кино урлаг химээх их айлтай холбоогоо дасгалгүй үүрэгт ажиллаа гүйцэтгсээр явна. Өглөөний наран мандаж кино нэгтгэлийн хаалгаар даруухан хэрнээ ийдэгхэн инээмсэглэн алхан орсноор дастрын ахын дуусшгүй ажил ундардаг. Хальс хөврөгч мэн нааш чааш гүйлдэх кино багийнхантай зэрэгцээд дастрын ахын зөөлөн дуу хоолой сонстон ажил эхэлснийг илтгэх ажээ. Би 1978 онд хантайгаа суусан. Миний хань чинь битээр чинь нэг нутгийн нэг доогны улсууд байгаа юм. Хоёулаа хотод орж ирсэн. Манай хань чинь энэ политехникийн дээд сургуульд нийт олны анхны инженери ангийг төгссөн. Нийт олны инженер мэрэгчлэлтэй одоо пенсэндээ гарсан. 3 хүүхэдтэй. Миний том охин бол одоо Америкт яваад одоо 10 хэдэн жил болчихлоо. Миний 2 дахь хүү чинь юу байхгүй юу? Кино урлагийн дээд сургууль. Би нөгөө өөрөө зурагчин болыг зураг авдаг хүн болыг гэж чадаагүй учраас тэгээд 2 дахь хүүгээ бол би энэ кино урлагийн дээд сургуульд оруулж сургасан.
Тэгээд 2000 онд оруулаад 2004 онд төгссөн. Харин тэгээд тэр миний юу зорилгын юм биелүүлээд бас зураг аваад тэр чинь нөгөө нэг хэдэн онд үлдээд нэг гарам бири шагнал аваад бас тэр Польшид нэг наадамд яваад ирсэн төмөл зүгийн шалгаруулсан юмд. Тэгээ би бол өөрийнхөө зориг төрсөн. Ягаад гэвэл миний зориг төрсөн гол шалтгаан бол одоо энэ Монголын каналтай ажил амжилттай холбсон миний зориг төрөхөд гол нөлөөлсөн. Кино үйлдвэрчээс хийж гурван бүтээлч шин голцоо хөдөө авдаг гэсэн зураг. Тэгэл бид нар чинь 100 болохоор зоригчийн голцоо хөдөө. Тэгэл өөрөөсөө гэр барьвал бараг тент чинь өөрөөсөө хоолндоо хийгээд ингээд амжилттай. Аа ер нь нэгэл заримдаа сараас 2 сар 3 сар шахуу явчихна. За би бол баримтханоогоор өвөл мөвөл хөдөө гадаа явцдаг байсан. Энэ хооронд бол ар гэр юм авч одоо үр хөвгүүд юм нэс өдөөдэй та болгоод тусалж байсан. Хандаа бол их баярлж явдаг юм. Канаа үйлдвэрийн баримт кинонд ороод энэ урлагийн алтан сайхан бурхтуудтай суг ажиллаж байсан. Одоо миний хамгийн төрөний хүмүүсээр дамжин сөрөнгөө байна, бэлгийн дамжин сөрөн гэж хүм байна. Тухайн үедээ бол бид нар чинь ер нь аав ахдагшгэл ингэж суг явж байсан мөртөнгөөс одоо ганц зураг авахгүй байгаа гэдэг шүү дээ. Аа тэгээ мөн одоо баримт кинонд бол одоо энэ урлагийн хөвцөлтөлт наваангүй байна. Одоо манай төрийн шагналт урлагийн хөвцөлтөлтөн ойдгийн урт насан байна. Би урт насангуудтай чинь бас Арсан усан нариун байг. Юу логдуулын тохион төр кинонууд бас суг хамтарч ажиллаж байсан. За энэ байна. Энэ мөнгөн бүүл гэж кинонд би явж ирсэн. Энэ одоо Цэрхийн Батцах байна. Энэ дуучин байсан энэ зэрэг ансамбльд байсан дуучин залуу. За энэ манай баримт киноных юм да. Энэ баримт кинонд чим бараг Яг манай баримт кинонд сан Монгол кино нэгдлийн 65 жил байгаад тулч зураг авах болсон. Уран бүтээлч нөхдүүдтэй ажиллах чинь ерөөсөө аягүй гоё сэтгэлийн таашаалыг авдаг, амарх болон байдаг. Тухайн үедээ одоо ажил бүтэхгүй байсан, инээ шөхрөлж явдаг их оюусууд байдаг нь шүү дээ. Дэс зэрний ардчлан хувьсгал тэмцлийн эхлэл өрнөлийн түүхэн үннийг харуулсан. 8 хагас үннийг гэрч Санжа сөрөнгийн зэрэг түүхэнд үнэн ганцхан ариун гигийн далай лам номд мэрэгэн хүүхэн байгаль ихтлийн хайрлан хамгаалах талаар асуудал дэвшүүлсэн далай ээж аршаан усмын ариун байг зэрэг нийт 57 нэр төрлийн 300 шахан бүлэг баримтат кино гал хам элдэн ван тогтох төр хааны сүүлчийн хатан удам зэрэг 14 уран сайхны кино 100 гаруй бүлэг түүхийн хурд кино мэдээний зургийн дараагаар ажилласан байна. Түүний хөдөлмөр сэтгэлийг үнэлэн Монгол улсын соёлын тэргүүний ажилтнад цол тэмдгээр 2000 онд шагнасан бөгөөд ардын хувьсгалын 70, 80, 90 жилийн ой медалаар өндрөө илаажээ. 1976 онд юм аа да. Задгай зэрэг гэж ярьдэн чек машин гэж яВДэг. Тэр машин зураг авах болоод Монгол кино үйлдвэрийн автогаражийн механик одоо тэр засврын тийм нэг залуу ирсэн. Одоо бол ачсан л тээ. Тэр машиныг одоо жолоодод зураг авалтанд оролцсон. Би өөрөө зургийг дорч удаа шинт тэгж анх танилцсан юм байна. Намайг дүнгэж кинонд орж ирж байхад кино 40 жилийн хойг тэмдэглэжсэн. Тэрнээс хойш одоо 40 жил өнгөрөөд энэ жил 80 жилийн хойг тэмдэглэж байна шүү дээ. Тэгэхээр дарсрын бит хоёр бол одоо энэ кино үйлдвэрийн 5-600 ажилчинтай энэ л их өргөн дотор өглөө болгон өдөр болгон тааралдаж энэ их уран бүтээлийн буцалсан тогоон дотор л энэ ээж ханьяаж уйлж загнуулж дуулж ингэж явж ээж үдийг хүрсэн одоо өнөөдөр бид нар ахмадууд болцсон байна. 2002 он санаад байна. Хааны сүлжээ хатан. Хоёр ангитай. Одоо энэ үл хайсаар хийсэн хамгийн сүлжээ кино шүү дээ. Энэ кинонд бол хамтарж ажиллаа. Тэгээд дасрын бол одоо олон кинонд ажилласан хэд туршлагатай зургийн дарга. Тэ манай олон туршлагатай сайхан дарга нар байдаг зургийн дарга нар тэд нар нэг юм байгаа. Дасрын маань их хүнтэй нийцтэй, аятайхан зантай, тэг хүний хэлсэн гуйсан юм их урайлах хүн хүлээж авдаг. Юу нүггүй гэж хэлж байгаа юм би хараггүй. Тэгээд үеийнхэнтэйгээ их наргэлч ус, их өөрхөн алей хошо юм ярина, нэг нэгээ бас
өөрийнх нь жоохон сул талын юм эсвэл илүү тийм сонирхолтой хүний нүдэнд өртдөг талын ч юм уу олоо тавчсан хэзээний л хөөрхөн тэрийн өнгой болгоол ярьчихсан ч юм уу тэгэл явж байдаг. Ер нь хамт олон дотор ажиллаж байхад тэр хамт олныг хөвгөлтэй байлгадаг. Тэгсээр нэ ажил хийгээд ч юм шиг инээ шөкрөөч ч юм шиг байж байгаа л ажил нь бүтчихдэг тийм хүн юм байгаа юм. Бид нар дуудын киногоор явж гад нэг оройтод яг бүрэн сум дээр очихгүй өөрийнх нь төрсөн нутг дээр тэр маршрут нь тэг таарсан. Тэг цааш явахсан агент хүмүүс нар дайчилж ээж нь амьд сүрэн байсан хэрэг. Одоо борхон болчихсон сайхан өндөр настай юм тэгсэн чинь орой боллоо. Тэгсэн чинь бид нар ч явмаар гоо нэг ээж дээр очисон үү тэгээд стач нь хүүхчиг одоо ярьж болд юм уу мэдэхгүй. Ээжийнхээ үрт унтаад тэгээд ээжийг шамт гэдэг. Тэгсэн чинь дараа нь хожим надад чиний буянгаар таав гэдэг маяг энэ гэртээ нэг хоноод ээжийнхээ үрт унтсан шүү. Ээжийнхээ бурхан болсны дараа тэгж ярьж ирсэн. Тэр чинь сайхан зэтгэл байгаад бид нэг зарим үед өөр гадуур ажилтай байд юм уу эсвэл нэг жаахан ингээд хоцроо цаатаад энэ бөглөө таглаан дотор суучглаад араас их элдэж утсна. Яасан бэ? Хаана явна гэд байм бай. Тэгэл би орж ирэхлээр яасан бэ? Носко гэдэг. Ягаад тэр өглөө тасар маань ер нь яг монголчууд дундаа бол ингээд харахад арай хамрархгүй шүү дээ. Тэгээд орсоор нөгөө нос гэдэг чинь хамар. Тэгээд өнөөхийгөө бид нар носко гэдэг. Ягаад гэвэл өөрийн дууддаг одоо сайхан замтай үедээ бид нар дуудахтаа дашка гэдэг. Тасар бол хүний хувьд бол их дараахан их ажилласаг хариуцлагатай ямар нэг асуудалд бол хариуцлагатай кино гэдэг чинь цаг нартай л уралдаж хийж яддаг бүтээл шүү дээ. Тийм учраас тэр бүх ажлыг бол дасцсан бүлэг хариуцлагатай зохион байгуулдаг. Нөгөө талаар энэ киноны ажил гэдэг чинь бол олон байгууллагын олон уран бүтээлчдийг нэгтгэж ажиллах шаардлагатай болдог. Тэр бүх янз янзын зан ажилтай улсууд байж гэн янз янзын байгууллага байж гэн тэр бүх байгуулгатай харьцах тэр уран бүтээлчтэй харьцаж ажлыг зохион байгуулах талаар бол энэ хэм бол дайцсан бол их хариуцлагатай. Алтан үе гэж үүд юм да энэ кино уран бүтээл юм уран бүтээлчтэй алтан үе гэж. Энэ алтан үеийнхэнтэй хамт ажиллаж исэн. Тэгээ одоо өнөөгийн залуучууд та цуг ажиллаж байгаа. Ийм их холбогч үүрэг гүйцэтгэж байгаа ийм ах маань байгаа маа. Тэгээд бид нар энэ л хүмүүстэй цуг ажиллаж байхдаа тэр гайхамшигтай уран бүтээлүүдийг яаж хийж исэн, за тэрийг хийж байхад одоо уран бүтээлийн хувьд одоо ямар байсан, энэ л арга ухаан энэ бүх юмнуудыг энэ ахнараас сурч идэг. Носко маань бол үнэхээр бидний их дотны бас хүний сэтгэлд том орон зай эзэлж өгүүлэгдэж байна гэдэг бол их сайхан юм байна шүү дээ. Хэнт ч өгүүлэгдүү санаанд нь орохгүй тийм хүн байхыг бас үгүйсэх аргагүй. Гэтэл тасар маань бол ер нь ингээл бөөнөрөө суугаал ингэж яхад бол он цагийг эргээд бид нар нийлээд суугаад дурсаад ярьж яхад бол хамгийн түрүүнд нэрэн дурсагдаж өгүүлэгддэг ийм уран бүтээлч, ийм найц маань юм байгаа шүү дээ. Тасар нь алтан үеийн залгамж халаа болж шин залуу үед үлгэр дуурайлал үзүүлсээр яваа Монгол кино нэгдлийн өмнө барьдаг шилдэг туршлагатай мэрэгчлэлтний нэг юм. Дашка Ахман кино урлаг химээх их айлын нэгэн гишүүн байж хийж, бүтээж, төрөвсөр юм. Түүний хөдөлмөрч хичээнгүй зан, ажилдаа үнэнч, хариуцлагатай байдлыг тодорхойлон харуулсан элегцийн бүтээлүүд өнөөдөр ч үзэгчдийн нэлний баясгаж сэтгэл оюуны таашаалыг өгсөөр байна. Кино урлагийн салбарт 30 гаруй жилийн амьдралаа зориулж 30 намрын нүүдлийн шоудын дуутай цог 3.1-ыг үзсэн Дашцэрэн буюу Дашка ахын маань амьдралын эгэл хэрнээ их хөдөлмөрийн түүхийг товч өгүүлэхэд ийм байна.